Төр тунгалаг байхын үндэс их амгалан өрх гэр бүл. Их орно гэсэн сэтгэл өрх гэрээс эхэлдэг. Айл гэр амгалан өрх бүл эрүүл бол улс гүрэн хүчрхэг байна. Намайг чамайг таныг тойрсон асуудал бүр Монгол эх орны минь асуудал. Айл бүрийн хөгжлөөс эх орны минь хөгжил шалтгаалдаг. Манайх гэдэг өрх гэрээс Монгол гэдэг айлын хөгжил шалтгаална. Төр төвшин төмөн олон минь амгалан байг. Монгол хүн бүрт зориулав. Айл зорилттой төсөл. Айл зорилттой төсөл. Санаачлан хэрэгжүүлэгч Дэлхийн зөв Монгол олон улсын байгууллага. Хамтран хэрэгжүүлэгч Орхон аймгийн цэдрагын тамгын газар нийгмийн бодлогын хилтэс. Сайн бацхны үзэгчдээ та бүхэнд амралтын өдрийн мэнд өргөн төвшүүлье. Айл зорилттой төслийн үрэнд хийдэж байгаа айл нэвтрүүлгийн маань за энэ 7 өдрийн дугаар хүүхдийн одоо хүсээгүй өрх гэсэн сэдвийн дор бэлтгэдэг өрх гэж байна. За энэ маань ямар сэдвийг бас хүндэн өнөөдөр ярилцах гэж байна гэхээр хүсээгүй өрх гэдэг маань бас нийтэлдээ одоо морь унаж байгаа унаач хүүхдүүдийн асуудал юм аа. Ер нь одоо энэ морь унахын уламжлалт, ёс заншил маань сүүлийн үед одоо спорт болоод байгаа мó гэдэг дээр санал бодлоо солилцох. За нөгөө талаараас нь унаач хүүхдүүдийн аюулгүй байдал мөн одоо цаашид бид бас урдсан сэргийлэх ямар одоо ажлууд шаардлагатай байгаа вэ гэдэг дээр одоо ярьслах өрнүүлэхээр өнөөдөр хэлэлцүүлэгт би зочтой урьсан байгаа. За ингээд Орхон аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын мэрэгчлэлтэн чулуун цэцэг урилга хүлээн авч хүрэлцээ ирсэн байна. За хүний эрхийн үндэсний комиссийн Орхон аймаг дахь ахлах мэрэгжлэлтэд Эрдэнэ алд хүрэлцээ ирсэн байна. Бүсэн онцлогоо эмчилгээний төвийн гимтэл сорог заслын эхэмч за гимтлийн засгийн эмч Алтанбек хүрэлцээ ирсэн байна. Мөн цагдаагийн газрын гэр бүлийн хүчирхийлэл хүүхдийн эсрэг гимтэргээс урдчлан сэргийлэх ахлах байцаагч сод илэг хүрэлцээ ирсэн байна. За энэ удаагийнхаа одоо хэлэлцүүлэг ярилцлагат бас Орхон аймгийн морин спорт уяачдын холбоонд албан ёсны хүсэлтийг тавьж за энэ ярилцлагат бас хүрэлцээ ирж оролцооч гэсэн боловч өнөөдөр бидний товлсон цагт ирсэнгүү. За гол одоо бас энэ сэдвээр ярилцах ёстой хүмүүс юм аа нэг байсан болов уу гэж бодож байна. За ямар тач бидний урилгыг хүлээн авч хүндэтгэж ирсэн та бүхэнд баярлалаа. Тэгэхээр бидний ярилцах сэдв нь бол их ойлгомжтой. Одоо морь унаж байгаа унаач хүүхдүүдийн асуудалтай холбоотой л өнөөдөр яриа өрнүүлэх гэдэг юм л да. Удахгүй бас улсын их баяр наадам болох гэж байна. За жилдээ бас монголчууд нэг удаа баярлж наадам одоо нэг осонд 93 наадмаа хийдэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ үетэй холбогдуулаг яг мэдээж хурдан морь одоо унаж байгаа хүүхдүүдийн унаач хүүхдүүдийн асуудлыг бас хүнддэг байгаа. Ер нь зүгээр одоо өнөөдөр яг манай Орхон аймгийн хэмжээнд унаач хүүхдүүдийн асуудалт яг баяр наадам үеэр голлон анхаарч ажилладаг хүмүүс маань баг бүрэлдэхүүн маань ямар хүмүүс байдаг вэ гэдэг дээр яриага эхлэе. Тэгэхээр төрийн байгууллагын төлөөлж бас чулуун цэцэг мэрэгчлэлд ирсэн байгаа учраас эхлээд мэдээлэл танилцуулъя тийм ээ. За энэ чухал асуудлыг хүндэн ярилцж байгаа нэмэгдэл үзэн хамт олондоо бас баярлалцсна. Баярлалаа гэж хэлэхийг хүсэж байна. Яг үхээр зэрэг бол яг энэ уралдан чухтын аюулгүй байдлын асуудлыг бол танай телевизэн орон нутгийн телевизүүдээс бол анхудаа бол ингэж бас хүндэж байна. Энэ бол цаг үе өссөн гэдгийг хэлэхийг хүсэж байна. За тэгээд энэ улсын баяр наадам болон ер нь альва одоо нөгөө засаг даргын захирамжаар Орхон аймагт зөвшөөрөгдсөн хурдан морьдын уралдааны үер бол яг энэ баг бүрэлдэхүүн бол бид нар бол яг ингэж нэг баг бол болж ажилладаг. Тухайлах юм бол одоо энэ хүний эрхийн үндэсний комиссийн орон нутгах ахлах мэрэгжлийн Эрдэнэ алдтаа бол бид нар баян өндөрсөн 20 жилийн ам баяр наадмын үеэр за мөн цагдаагийн газрынхаа хүүхдийн албаны хэмтэргэс үржилтэн зэргийлэх одоо энэ байцагч нартайгаа зам мөн бүсэн онцлог амжилтгийн төвийн энэ гэмтлийн цэцгийн ихэмч нартайгаа бол яг энэ бүрэлдэхүүнээр бол ингэж хамтарч ажилладаг. За бид хамтарч ажиллах гол зорилго юу гэхээр зэрэг таны төрөний хэлснээр бол энэ хурдан морийг унаж уралдуулдаг уралдаан чүхтийн аюулгүй байдал уу юу одоо осол гэмтэл гарсан үед нь хин ямар ангштны тусам дэмжлэг үйлчлэгээ үзүүлэх нь за аюулгүй байдлыг одоо хангаж ажиллахад цагдаагийн байгууллага ямар үүрэгтэй. За энэ уралдаан чүхтийн аюулгүй байдлын одоо асуудал дээр бол хүний эрхийн үндэсний комиссээс бол ямар одоо шаардлага юуг бол холбогдтол хууль дүрмийн дагуу тавьж байгаа гэдэг дээр бол бид нар нэг баг бүрэлдэхүүн бол ингэж ажиллаж одоо хөвшиж ирсэн. За ер нь аль сүүлийн үед осол гэмтлийн талаар анхаарал татсан мэдээллүүд олон нийтийн дунд байдаг болсон. Унаач хүүхдийн асуудлыг бол тал талд их ярилцдаг боллоо. Аюулгүй байдлыг хангах зорилгоор төрөл бүрийн арга хэмжээнууд авч эхэлсэн. Харьцангуй сүүлийн 2 жилд бол ахиц гарсан гэж үзэж байгаа. За гэхдээ нөгөө л гэртэл гэмтлийн асуудал бол
муурахгүй байна. За гинтийн гэж хэлж болох яг энэ эрүүл мэндийн асуудалтай холбоотой хохирогч орж үлдэж байгаа хүмүүсийн асуудал үнэхээр өнөөдөр хүнд байгаа л да. Энийг яах вэ гэдэг дээр бол ярилцаад л байдаг. Яг одоо бүрэн төгс шийдэлд бол бас хүрч чадаагүй л байна. Манай аймгийн хувьд ер нь унаач хүмүүсийн эмгэртэл гинтэл эрүүл мэндийн холбоотой асуудал ямар төвшөнд байдаг вэ? За бүгдээрээ өнөөдөр ийм мэдээ хүргэе. За манай бүсийн онцлогоо имчилгээний төвийн гинтэл сургалт заслын тасгаар бол сүүлийн 5 жилийн дунджиг харахад нэг 50-60 хүүхэд мориноос унж морин чирэгж гэмтж ирж тусламж үйлчлэх явдаг. А энэний яг нэг 10-15 хүүхэд нь бол яг хурдан мориноос уралдааны явцтай унж бэртдэг тохиолдолд гардаг. За тэгээ энэ хүүхдүүд маань янз бүрийн эрэгтний гэмтэлтэй янз бүрийн гэмтлийн зэрэгтэй хэвтэж имчилүүлж байгаа. Одоо хамгийн ойрын жишээ гэвэл одоо нэг хүүхэд байгаа. Тэгээ 14 настай хүүхэд мориноос унж гэмтсэн хэвлийн битүү гэмтэлтэй. Тэгээ ялтаа журмаар мессас л хийсэн баг. Зүүн бөөрний няцрал дилүүний гэмтэл хэвлийн дотор тусаалдсан. Тэгээ сүүжний дилбий ясны ухралтай. Бүх тийм юм байл хүн дэмжлэгч. Одоо яг мэрэгжлийн эмч ялангуяа одоо нөгөө халуун цаг дээр нь ажилладаг хүний хувьд бас тодруулж асуух гэдэг юм л да. Энэ бэртэл гэмтэл авч байгаа хүүхдүүдийн маань хувьд нөгөө мориноос хурдтай тавьчих чаад унахта дотоод эрхтний одоо их гэмтлүүдтэй ирдэг одоо нөгөө бицралт гэдэг юм уу те тархины бас их хүн гэмтлүүд авдаг гэдэг юм лээ. Энэ яг янз бүрэлтэй яг ямар хөө байдлаар яаж унсан те мориндоо хөшлүүлэх тохиолдол бас маш их байдаг. Унаад дараагийн мориндоо юм уу өөрөөх мориндоо хөшлүүлдэг. Энэ нь бол толгой нүүрлүүгээ хөвлөр үгээ альч газар хөшлүүлж болно. А унахтаа яг хүн нөгөө хамгаалах рефлексээр гар хөлөрөө тулж ундах учраас мөчтөний гэрэл амгийн элдгэн байдаг. Гар хөлний хугарлууд байна. А эсвэл унахтаа тэр довон төр ч юм уу эсвэл гадны янз бүрийн чулуу гэдэг юм уу хатуу биет дээр унвал хөвлийгээр унах эсвэл өвдгөрөө ийм их хурж унахтаар өвдгөөрөө хөвлөргөө цохох юм. Ийм тохиолдолд бол хөвлийн битүү гэмтлүүд бол авах бүрэн боломжтой байдаг. Ер нь бол мориноос унахт бол ямар ч эрэгтэн гэмтэл юм л та. Голцоо юу н ямар онш тавигддаг бай хүүхдүүд. Голцоо энэ дэр нөгөө мөчтөний хугарлууд бол их баг. Тэгээ гарны хугарлууд, хөлний хугарлууд. Тэ тархины гэмтлүүд мэдээж хэрэг толгоогоор унж байгаа учраас тархины гэмтлүүд бол их баг. Тэгээ орчин үед яг харьцангуй нөгөө хүүхдийн хамгаалах хэрэгслүүд нь хөвж байгаа учраас каск гэн тэр өмшиж байгаа учраас тархины хэмтэл бол багасгах хандлагатай байна. Аа хэр удаан одоо эмчлэгддэг бай. Яг ийм бэртэл авсан хүмүүс үү? Энэ янз бүрэлдэхтэй. Яг ямар эрэгтэн яг гэвдлийн ямар зэргээс яаж гэмтсэн бэ гэдгээс бол шалтгаална. Аа хамгийн багадаа бол 7-оос дээш оногт эмчлэгдэж явна л да. Аа яг нь тархины хэмтлүүд на мөчтөний гэмтлүүд энэ яан зүр юм бэл гэмтлийн үлдс бол үлдэхийг бол үгүйсэхгүй. Тэ. Та юу нэмч хийх хувьд энэ одоо хүүхдээр морь унаулах энэ асуудал унаач хүүхдүүдийн асуудлыг ер нь өөрөө хувийн хувьд юу гэж үздэг вэ? Энэ маань спорт гэж хэлж бас болох уу? Аа энэ яг бид нарын миний хувьд бол эмнэлгийн байгууллагуудын хувьд бол энэ морь унах нь бол спорт уу, зугаа юу? Аа энэ бол яг эмнэлгийн байгууллагууд бол нэг онцгой ачаал хөдөл бол байхгүй. Хамгийн гол нь хүүхдийн эрүүл мэнд. А энэ хүүхдийн эрүүл мэнд рүү чиглэлсэн тийм яралтай тусламж болон хоёрдугаар шатлалын тусламжууд бол чанартай үзүүлэхийг зорж ажилладаг. Тэрнээс яг тэр нь спорт байна уу, эсвэл зугаа байна уу гэдэг нь бид нарын хувьд нэг тийм онцгой ачаал хөдөл байхгүй. Тэгээ жишээлх тодруулахдаа одоо жишээлбэл автомашинтай явж байгаа автобусд орсон хүнийг тэр автобус зүгээр энгийн өдөр тутмынхаа үйл ажиллагаа ч юм уу эсвэл юунд явж исэн үү энгийнээр явж исэн үү эсвэл тэр нь уралдаж исэн үү гэдгийг бид нар бол тодруулбгүй тайл яг уу тэр юм мориноос унахтаа бол тэр нөгөө зугаа юу спорт үү гэдгийг нэгт бол анхаарахгүй л байна л да. Ямар ч байсан Баярнаатны үеэр бол эмчнэр бол яг тэнд гардж ажилладаг хоноштой тий. Цагдаагийн байгууллагын хувьд ер нь одоо унаач хүүхдүүдийн асуудалтай холбоотой хэрэг зөрчлүүд ер нь хэрэг гардаг вэ? Гомдол санал ер нь хэрэг ирдэг вэ? А цагдаагийн байгууллагын бол ер нь одоо морьонд одоо унж бэртэж гинтлээ. Энэ тал цагдаагийн бол гомдол гараагаа ер нь ирж байгаагүй. Одоо юу гэдгийг хурд морь унж байгаа хүүхдүүд нь одоо тухайн хүний одоо хүүхдэн үү? Юу байна вэ гэдлээс бас энэ бас шалтгаалдаг хэл та. Уяаж нь одоо
яг одоо генерал онолж байгаа ямар хөвгөр онолж дээр ара эцэгчүүд нүдээ яг гомд гаргаад одоо миний хөвгөрийг морь онолоод ингэж гэж гимтэйчлээ гэсэн гомд мэдээл харах мэдсэн юм бол ирээгүй ер нь ирээгүй. Тэгэхээр аль чиглэлтэн ажилладаг гэсэн үг вэ? Цагдаагийн байгууллагын зүгээс? Цагдаагийн байгууллагын зүгээс одоо энэ байгаа дүрийн албагч нартай бид нар одоо энэ хүүхдийн одоо хамгаалах ус аюулгүй байдлын өдр мөн дээр давхар хяналт тавиад тэгвэл тэрийг бас хэрэгжилж яах хэрэглэхгүй хяналт тавьж хүүхд залж төгөлний гэр бүл өвчлөлийн хилцтэй газар таа бид хамтарч ингэж ажилладаг. Ер нь аль нэг талда заримдаа бас хүмүүс ярьдаг л да энэ бол хүүхдийн хүсээгүй хөдөлмөр нэг эсвэл хүсээгүй эрхч гэж хэлдэг. Тэгээ ер нь хүүхдийн хөдөлмөрийн төвчшгүй хэлбэрүүдийн нэг нь унаач хүүхдийн хөдөлмөр гэж нэг талда хэлээд байдаг. Тэгэхээр энэ дээр хүний эрхийн комиссийн ахлах мэрэгжилт манаас юу гэж хэлэх бол ямар тайлбар хийх бол ямар байр суурь илэрхийлэх бол сайн байна. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За хүний эрхийн үндэсний комиссийн бас тодорхой үйл ажиллагаагаа анхааруулж өгдөг нэг зорилт түлхэний юм нь бол хүүхэд. За үүнтэй холбоотойгоор ялангуяа хурдан морны уралдаан, уралдаанч хүүхдүүдийн эрхийн талаарх нөхцөл байдлыг бол хүний эрхийн үндэсний комиссаас их улсын их хурлд өргөн бичил бол бүр өргөн барьдаг илтгэлүүдтэй 2003 оноос хойш 5 удаа өргөн барьсан байдаг. Энд дэр юу гэхээр хүүхдийн эрх сурч уулзах болон амьд явах хамгаалуулах тий эсмэнд хөгж тэгээ хөгжих оролцох эдгээр эрхүүдийг хамруулсан. Энэ илтгэлтэй удаа дараа өргөн барьсан байдаг. За үүнтэй холбоотойгоор бол хөдөлмөрлөх эрхийн талаарх тий энийг тодруулж олон улсын гэрээ конвенцэд нийцж байна уу, дотоодын хууль тогтоомжид нийцж байна гэдгийг нь бол тухайн илтгэлүүдэд өргөн барьсан байдаг. За үүнтэй холбоотойгоор олон улсын хөдөлмөрийн байгууллагын хөдөлмөрийн насны доод хязгаарын тухай конвенц гэдээ байдаг. Манай Монгол улс нэгдэн орсон. За энэ конвенцд бол хөдөлмөрийн насны доод хязгаарыг 15 нас гэж үздэг. За Монгол улсын хөдөлмөрийн тухай хуулиар бол 14 нас гэж үздэг. А тэгэхээр зарим тохиолдлууд бол 14 нас 15 наснд хүрээгүй хүүхдүүд маань энэ хурдан морь ундаг хөдөлмөрийн харилцаанд орох наснд хүрээгүй үедээ тий. Тэгэхээр энийг бас хөдөлмөрийн харилцаа гэж үзэхэд бас хүндрэлтэй байдаг. Бас нэг тал таа тий. Тий. Тэгвэл спорт юм уу, уламжлал юм уу гэдэг дээр. Яг нь баяр наадмыг бол ЮНЕСКО-д Монгол улс бүртгүүлсэн. За энийг бол бие тус өв юм а гэж. На энийг харахаар бол энэ бол уламжлал болж харагдаж байгаа. А нөгөө талаар спорт гэдэг үгсэд бол бас учир тутагдталтай. Яг спорт гэдэг тэрийг хэлнэ гэдэг нарийн тодорхойлтыг өөрөөр хэлэх боломжгүй ч гэсэн спорт гэж авч үзэхэд бол тухайн хүүхд мань өөрөө тэрэндээ тэр уралдаанд уралдах тэр дадал зуршил ур чадварыг эзэмшсэн байхыг шаарддаг. Тэгэхээр тэр бүдгийг бол бид нар бол тогтоох боломжгүй байгаа. Ямар сургалт дамжаагаар дамжаад энэ урд морийг унаад байна те. Яг хуу Монгол уламжлалт аваад ахуй амьдралдаа туслах зорилгоор те гэр орондоо асран хамгаалагч харгалзан дэмжигчийн те хараа яналтанд ор ойр суур нөгөөх мал хугаа эргүүлэх гэдэг ч юм уу энэ байдлаар бол морь унж анх сурдаг штэ өнний морь гэдгээс л эхэлдэг те. Тэгэхээр энийг бас тогтоох боломжгүй. Тэгэхээр спорт руу очих үсгэд бол тэр спорт гэдэг тал руу орч тэр хүүхэд ум чадж байгааг бол бас тогтоох боломжгүй байх та. Бас хэцүү тий. Энд хүүхдийн эрхийг хэрхэн зөрчигдөж байна вэ? Чулуун цэцэг мэрэгчлэлт ингээс. Унаач хүүхдүүдийн асуудал тий. Хүүхдийн эрх хаана зөрчигдөд байна вэ? За, нэгдүгээр тул энэ баяр наадмын тухай хууль болон хурдан морины уралдааны дөрвөн мөрд дээр яхад бол улсын эрдэнэ бол мэрэгчлэлтний хилдгэр бол энд Монгол улсад мөрдөгдөж байгаа дотоодын хууль тогтоомжоор бол яг нь 7-оос дээш насны хүүхэд бол хурдан морийг бол унж уралдуулж болно гэсэн тийм зүйл заалт бол байдаг. А гэтэл бол яг энэ хүүхдийн эрхийг зөрчөөд бол энэ 7 нас түрүүгөө бага насны хүүхдийг бол яг энэ хурдан морины уралдааны замд бол одоо мөрдүүлдэг асуудал бол нэгдүгürt бол томхон зөрчил. За хоёрдугаарт бол ямар зөрчил байна вэ гэхээр зэрэг Монгол улсад одоо бас стандартууд бол байна. За тэрний нэг нь бол уралдаанч хүүхдийн одоо аюулгүй байдлыг хангасан энэ MNS 6264 гэсэн энэ хамгаалалх ус хэрэглэлийн энэ зүйлийг бол эцэг эх асраа хамгаалагч болон хурдан морины эзэд уяачд бол одоо зөрчиж яг энэ стандарт шаардлага хангасан хамгаалалх ус хэрэглэлийг бол бас төдийлөн хэрэглүүлж
Өвшгүй байгаа ийм эрхийн зөрчил бол гарч байна. За 3 дугаарт бол баяр наадмын тухай хууль болон ер нь яг энэ юун дээр бол урд морины уралдааны дүрмд бол заасан заалтын нэг нь бол эцэг их асран хамгаалагч хүүхэд морины эзэн гур бол гурвалсан гэрэг зайлшгүй хийсэн байх хэвээр. Нэгдүгээрт. Хоёрдугаарт бол тухайн одоо хурдан морины унаж уралдуулах хүүхдээс бол яг тэр хүүхдийн сандыг бол авсан байх хэвээр гэдэг. Гэтэл бол яг бодит практик дээр одоо бид хэд ингээ бүрэн бүрэлдэхүүнээр шүдлэгэн дээр ингээ ажиллаж байхад нөгөө морины эцэд нь бол цаана ингээ нөгөө барины газар үлдсэн байхад бол тэр шүдлэгэн дээр очиод хүүхдүүд бол нөгөө морины эцдийнх нь нүднээс талд болохоор би энэ морийг бол унаж уралдуулмаргүй байна гэдэг. Өөрөөр хэлэх юм бол хүүхдэд бол асар ихтэй үс таны яг нөгөө нэвтрүүлгийн маань нэр нь бол хүсээгүй ирэх гэсэн яг энтэй бол уйлдэж байсан нэг гаргаж ирэхийг хүсэж байна л да. Тэгээ эндээс бол хэд хэдэн хүүхдүүд бол одоо ингээ морнис бол энийг унмаар байна би айж ана гэдэг ийм асуудлыг тавиад бол бид нар морнис нэгэнтээ үсэг байгаа нөхцөл тэр хүүхдийн эрхийг хүндэтгэж татгалзаад тэр хүүхдийн сандыг хүндэтгэж үзээд ингээ авдаг ийм асуудал байдаг. За дөрөвдүгээрт нь болохоор зэрэг тухайн хүүхдийн эрхийг зөрчдөг нэг ноцтой асуудал бол ерөөсөө уяачд бол хүүхдийг моринд нь одоо хүндэтнэ гэж боддөг юм уу яадаг юм. Үлэн зэлэн бол мордуулдаг асуудал бол байдаг. Тэгээд энэ дээр бол хүүхэд бол дээрээс нь бол баяр наадмын тухай хуулинд бол амраад 3 насны морийг унаж болно гэсэн тийм зүгэл заалтыг зөрчиж дараалаад морьдыг бол унуулдаг. Энээс болж бол хүүхэд бол ядардаг, туйлддаг. Энээс болж бол мориноос унаж гэмтэх тохиолдол гардаг. Сая гэхэд 3 сарын 19-ний уралдаалгын үеэр бол бас ийм асуудал бол гарсан шүү дээ. Тэгэхээр ийм олон ноцтой зөрчлүүд бол одоо байдаг гэдгийг бол яг одоо нэг өвсэйгүү эрх гэлэгтэй үлдээд эрхийн хүрээнд бол ярахад бол зөндөө олон кейс энэ зүрийн зүйлүүд бол дэлгэрэнгүй ярьж болно л тоо. Хүүхэд одоо яг эрүүл мэндийн хохроод үлдлээ. За удаан хугацааны туршид эмчилгээ ингээд шаардагдаад эмчилгээний явцад одоо эдгэрдэг байна. Оюун ухааны тархины гэмтэлт авсан хүүхдүүдийн хувьд ямар хор ушиг үлддэг вэ? Одоо хүмүүс бол ингээд за дотоод одоо тэ эрэхтний гимтэл бертэл аваад ингээд аажимдаа ясны хугаралч гэдэг юм уу маань эдгэрнэ гэдэг. А гэтэл эдгэшгүйгээр одоо үлдчихэж байгаа хүмүүс бас цаана байгаа шүү дээ. Эн дээр мэдээж тийм л тэ. Яг тархины гимтэл маань өөрө тархины яг аль хэсэг нь яаж гимтснээс шалтгаалж янз бүрийн хүндрэлүүд өгдөг л дээ. Жишээлбэл одоо дух тархины дух орчим гимтлээ гэхэд тэр үг дараа нь насан туршдаа нэг татдаг өвчтэй болчтой тохиолдлууд бол илбэг байдаг. А аль нэг хөдөлгөөний төвөдтэй ойрхон газар гимтэх юм бол тэр хүүхдээ аль нэг талынх нь гар гүйлэн цаажчих юм уу юм хөдөлгөөний алдагдaltaа хүүхд бүр дөрвөн мөчн цаажчих тохиолдол бол зөндөл байга. Тэгээ яг тархиных нь найл хэсэг нь ямар байдлаараа гимтснээс шалтгаалж хүндрүүлүүд бол янз бүр л байдаг. Ер нь бол тархины гимтэл авсан хүүхдүүдийн хувьд бол нэг сурч боловсрох асуудал хүртэл хүндөтгөн нь штэ тийм ээ. Болно л доо. Энэ тархины гэмтэл маань өөрөө тэр оюун ухааны сэтгэсийн үйл ажиллагаанд нөлөөлж болно л гэж үзэж байгаа. Нэг асуусан асуулт нь тодруулж хэлэхэд бол яг та сурах эрхийн асуудлыг бол хүндэж байна. Өөрөөр хэлэх юм бол энэ ялангуяа зөвхөн манай хүүхдийн байгууллага буюу гэр бүл хүүхэд залуучууд төвшлийн газар болон одоо ер нь үнийн эрх үндэсний комисс ер нь одоо бид хэд бол бүгдээрээ л одоо төрийн байгууллага төлөвлөж ирсэн байгуулгын ажилтнууд учраас энэ дээр бол хүүхдийн нөгөө сурч өгжих боловсрох эрхийг бол айгүй тийм зөрчиж байгаа асуудлууд бол байгаа. Тэр айгүйх гэдэг юм уу тодтогч хэлж байна. Яг үхэр зэрэг бол өвлийн одоо хаврын уралдаалга нэртэй боловч өвөл цагийн нөгөө газрын хөлдөө бол гисээгүй газар хөлдөө байж байгаа, цастай байж байгаа. Энэ үед бол нөгөө хүүхч нь бол шууд маргааш одоо сая гэхэд одоо жишээлх юм бол 3 сарын 8, 3 сарын 19-ний өдөр өдөрт бол 2 удаа бол Орхон аймагт энэ хаврын цагийн уралдаалга бол зохион байгуулагдсан. А гэтэл бол 3 сарын 7-ны өдөр нөгөө маргаашийнхаа мордох морин дээр очиод хүүхэд бол тэр мориндоо мордод морио уралдуулахгүй шүү дээ. Тодорхой хэмжээний дасгал сургуулилт бэлтгэл ажлыг хийн. Энэ бэлтгэл дасгал сургуультыг хийх явцдаа хүүхдийн нөгөө сурах эрх бол зөрчигд буюу сургуультаас хүмжирэх, сургууль завсардах, сургууль номдоо дургуулах. Тэгэхээр давхар бол эрүүл мэндийн асуудлаас гадна бол оюуны хөгжлийн хоцрогдолд бол хүүхдийг маш ихээр оруулж байгаа нь бол хүүхдийн бас энэ нөгөө цаашдын ирээдүйн хөгжилд бол ноцтой эрхэн зөрчиж байгаа асуудал гэдэг бас давхар хэлхийг хүсэж байна. Би хүний эрхийн комиссын ах бас мэрэгчлэнгээс асуух гэдэг юм л да. Одоо яг манай улсад энэ мөрдөгдөж байгаа
одоо олон хэлбэрийн хууль тогтоомжууд байна. Одоо тун утгагүй бас хүүхд хамгааллын тухай юм чухал хууль бас хөрсөн дээр бууж эхлэх гэж байна тий. Тэгэхээр энэ дээр ерөн зүгээр нь унаач хүүхдийн асуудлыг ямар түвшинд авч үтсэн бэ? Үнэхээр яг эрэгтэй ноёлдуулсан асуудлууд ер нь хэр багтж байгаа вэ? Ер нь эрэг зөрчиж байгаа гэдэг дээр чулуунс цэмэрэжэлтэнгийн ярьсан дээр нэмэлт хэлэхэд тань зүйл. Хүний эрхийн үндэсний комисс Монголын хуульчдын холбоо ЮНИСЕФ буюу нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн газарт одоо хүүхдийн эрхийн оротой хамтарсан нэлээд томоохон судалгаа хийсэн байт. Энэ дээр бол яг энэ талаар судалсан дотоодын хууль тогтоомжийг судалсан байдаг. Энэ дээр бол Монгол улсын хүчин төгөлдөр мөрдөгч байгаа одоо 500 гаруй хуулиас 80 орчим хууль нэг хүүхдийн эрхтэй холбоотой хүүхдийн тий хүүхдийг хамгаалсан одоо ийм харилцааг зохицуулсан хуулиуд байдаг боловсролын тухай ойлж гэдэг юм уу тий. За энэ дээр бол хүүхдийн эрхийн тухай хууль мөн байдаг. Хүүхд хамгааллын тухай хуулиуд бол одоо 2016 оноос батлагдаад ингээд одоо хэрэгжиж явж байгаа. За энэ хууль тогтоомжн дээр үзээд мөн яг уралдаан хүүхдүүдийн талаар авч үзэхэд бол энэ баяр наадмын тухай хуулийн дээр за мөн одоо энэ Монголын морин спорт уяачдын холбоо гэдэг энэ төрийн бас байгууллагын дүрмтэй. А энэ бол мэдээж хууль тогтоомж албан ёсны эрхцүүн их сурвалж хууль тогтоомж эрхцүүн акт биш. Тухайн төрийн бас байгууллагатай мөрддөг тий. Энэ дээр үзэхэд бол хүүхдийн эрхийг яг наривчлан зохицуулсан тийм зохицуулт байхгүй байна гэж үзэж байгаа. Тэгээ судалгаа тайлантай бол. Тэгж харж байна тий. Одоо нөгөө нэг уяачд бол цол хэрэгтэй шүү дээ тийм ээ. Алдарт уяач, монлаа уяач гэдэг ингээд хат монлаа уяач гэдэг ингээд өргөмжлөв. Спортын аль нэг төрлөөр одоо хичээлж байгаа хүмүүс бол одоо зэрэгтэй байдаг тий. Тэдгээр зэргийн спортын одоо зэрэг хамгааллаа гэл ингээд байдаг. А гэтэл унаач хүмүүсийн асуудал бол яг шагнал урамшууллын үед бол нэг жилдээ нэг удаа өвдөл одоо цагаан сарын баярын үеэр ч гэдэг юм уу хүмүүсийн баярын үеэр ч гэдэг юм уу одоо нөгөө уяачтай хамтдаад сүүлийн жилд гарч ирсэн шинэ бас хэм маяг л да шилдэг унаач хүүхд гэсэн нэг юм өргөмжлөлийг зөвөр тухай морин спорт уяачтай албанаас ч юм ингээ өгдөг. Тэгэхээр энэ маань ягаад ийм адил биш байна вэ? Тэ хүүхд тэнд унж уралдаад төрүүлж байгаа шүү дээ. Гэтэл уяачт нь цол хэрэгм аваад идэг хүүхд байдаггүй унаач хүүхдэд байдаг. Тэгээ энэ талаар саяар ягаад Монголын морин спорт уяачдын холбоо төрийн бас байгууллага тий. Энэ бол нийтээр дагаж мөрдөхтэй эрхцүү актыг гарах эрхгүй зөвхөн гишүүддээ үйлчлэх тий. Гишүүд нь дагаж мөрдөх. А тэгтээ бас гишүүд бол тэрийг Монгол улсын хууль тогтоомжийн нэгэн адил бол дагаж мөрдөх алба бүгүү тий. Тэгээ энэ дээр харахад бол баяр наадмын тухай хуулиар бол бусад тий одоо энэ баяр наадамд оролцож байгаа энэ уралдаан тэмцээнд орж байгаа хүмүүс цол зэргийг тий яг төрийн байгууллагаас олгоод идэх мөртлөө хүүхдийг бол хүүхдүүд бол олгодгүй нэгсэн доо нэг нас хүүс гэдэг юм уу тий энэ байдлаар нь ялгарлан гадуурч байна гэж манай комиссийн зүгээс бол үздэг. А энэ талаар ч бас тайлан мэдээндээ оруулж засгийн газар их хурдл өргөн барьж энэ зөвлөмж шаардлагаа хүргүүлдэг. Ямар хариу ирэх үү? Ямар гарц байгаа юм бол? Ер нь их хурл бол хүний эрхийн нөхцөл байдлын талаарх хүний эрхийн үндэсний комиссийн тайлан заавалч хүний эрхийн хорогоор хилэлцүүлж зөх саналаа гаргаж тогтоол гаргах хэрэгтэй л тоо. Тэгээд энэ талаар бол засгийн газарт үүрэг болгосон. Одоо алт шийдэгдэх үл авсан. Ер нь шийдэгцсэн асуудал байхгүй л байна. Тэгэхээр нийтэлтэй спорт ч юм шиг үгүй ч юм шиг нэг юм зүйл болж хувраад байгаа л даа. Энэ дээр зур та бүхэн өөрсдийнхөө хувийн бодлыг илэрхийлвэл. Тэ наад асуудал ч айгүй чухал асуудал байхгүй. Өөрө хэлэх юм бол тухайн төр одоо хідэн үе удмаараа дамжиж ирсэн хурдан удмын одоо адуу байлгарч гэсэн тэр бол адуус штеп. Гэтэл тэрийг бол ухаан түнэл бол одоо сургаж тийм ээ уралдуулж байгаа. Гэтэл бол уралдааны замд бол тэрийг бол морины эзэн уяач бол хизээч өөрөө бол унж уралдахгүй хөөхтөл уралдуулж байгаа. Тэгэхээр энэ дээр бол маш чухал асуудлыг хүндсэнд бол танд баярлалаа. Ягаад гэхээр зэрэг ерөөс хөөхтийн хөдөлмөрийг бол энэ тал дээр бол үнэлдэггүй. Тэр битгийл бас нэг шүүмжлэлтэй хэлмээр байна. Хурдан морины уралдааны дүрэн болон улсын баярлалын тухай одоо дүрэм дотор бол юу хууль дотор бол заасан байж байгаа. Төрүүл жаргацсан морины байр шагналын одоо тэр 20% бол хүүхдэд олгоно гэдэг. Гэтэл энийг бол яг өнөөдөр тухайлбал манай Орхан аймагт бол бид нар одоо сүүлийн хэдэн жил бол яг нөгөө 20% нь олгуулах тал дээр бол хөөцөлтүүд тэнд нь хяналт тавигдвал бол үнэхээр хүч өрдөг.
Тэгтэл энэ бол ерөөсөө л нөгөө хүүхдийг орхитуулж саний үний эрхийн үндэсний хамсаахлах мэрэгчлэлний хэлдгээр бол нөгөө хүүхдийг ёстой нөгөө нэг талдаа одоо хатуу хэлэх юм бол дорд маягаар үтсэн ялгуурлан гадуурхсан ийм асуудал бол байж байгаа. Тэгэхээр энэ нэвтрүүлгийн гол нэг гарцсан зорилго нь бол энэ хүүхдүүдийн зөрчигдөж байгаа энэ наад захаас эхлээд цаашлах юм бол амин сэрвэл мөнтэй холбогдоод зөрчигдөж байгаа эрхийг бол бас баг боловч гарцсан нь олох болж өгөл бүрэн шийдэх хэмжээний болж өгөл нөлөөллийн одоо том сургамж болох юм нэвтрүүлэг хийгдэж байгаа гэж ойлгож байгаа учраас энийг бол зөвөд би хэлхийг хүсэж байна. Хүмүүсээс ойлголттой болох хэрэгтэй байгаад байгаа юм тийм ээ. Ялангуяа эцэг эхчүүд нь хэрэг хүүхэд бэртээд гимтээд амнаас эрүүл мэндээр хохирлоо гэхэд хариуцлага нь хэн өрөх вэ? Гурвалсан гэрээгээ хийж чадчихвэн үү тийм ээ. Одоо хүүхдийн эрүүл мэндийг тэр тухайн одоо унаач хүүхдэр одоо мариа унаулж байгаа уяач маань хэрхэн хангаж байна гэдгийг эцэг эхчүүд маань өөрсдөө илүү ихсийн хариуцлагатай байхгүй бол хариуцлага өөр хийцэн олдохгүй ингэж үлдэж хоцордог тийм ээ. Хүүхэд гимтээд бэртээд имлэт хүрээд иртэг имлэг имчилж оншилж тусламж үйлчлэгээ үзүүлдэг. За гэхдээ гол одоо хариуцлага ихэнд өрүүлэх вэ гэхээр бас их хэцүү болчиход идэг. Тэгвэл энд нэг гарц байгаа. Хүүхэд хамгааллын тухай хууль бол батлагдаад цоо шин хууль л да. Энэ дээр бол 9 сарын 1-ээс 2016 оны 9 сарын 1-ээс сэргэж гэсэн энэ хуулийн 9-р зүйл заалтан дээр бол олон нийтийн үед хүүхэд хамгаалал гэдэг нь. Энэ дээр бол тухайн одоо уралдаан тэмцэн янз бүрийн одоо арга хэмжээг зохион байгуулсан болон оролцогч тал бол яг нь хүүхд хамгаалалт алдагдсан бол тэрийг одоо хариуцлагын үүрнэ гэж бол тодос тод заасан. Тийм учраас бол одоо цагдаагийн байгууллагууд бол энэ дээр нэлээд анхааралтай байж төрөний хүний хэрэгжүүлэх тал. Тийм, хуулийн хэрэгжүүлэх тал дээр дээрээс нь нэр хүн үндэсний комиссийн ахлах мөрөчлөлтөнд төрөн бас ярьжсэн. Заавал ингэдэг одоо хин нэгэн эцэг хасан хамгаалагч шиг нэрнээс унж бичсэн хүүхд хамгааллын асуудал алдагдсан тохиолдолд тэр өргөдөл хандлагыг бол албан ёсоор эргэтэн шийднэ гэж хүлээгээд байхгүйгээр албан бусаар ямар нэгэн мэдээлэл ирэх юм бол холбогд хойл юм байгуулбал тэрийг бол хэн шийдвэрлэх боломжтой гэж бол би ойлгосон зүг үү? Одоо батлагдсан гарсан гэмтрийн тухай байл гэж бас олон сарын одоо шинээр мэдээлж эхэлж байна. Аянда энэ хуулийн дээр одоо хүүхд хэргийн хамгаалах чиглэлээр нэг таны бүлэг би тасан бүлэг одоо энэ гэмтрүүлд орсон баг. Аян дээр юу заасан гэдэгээр одоо тодорхой хоригдсан тушаал журам шийдвэрийн шийдвэр одоо хоригдсан үед одоо морин асфальт одоо морь оролдуулахад ийм үйл ажиллагаа явуулах юм бол тухайн зохион байгуулсан бүх төрлийн субъектэн дээр одоо эргүүр үүсгэх юм залт баг. Энэ болохоор одоо хоригдсан өвлийн морь асфальт өвөл морь оролдуулж хоригдж байна тийм ээ. Энэ тодорхой хугацаагаар хоригдсан үед одоо морь орлуулсан бол хүүхдийн эрхийг бас зөрчиж байна тийм хүүхдийн эрхийг одоо зөрчиж байна гэж үнэлсээр бас тухайн субъектаас эргээр бас хүлээлгэхээр бас тийм шууд хариуцлага хүлээлгэх тийм залт байх. Энэ бол бас их одоо сайн хариуцлагын асуудал яригдаж байна шүү дээ тийм ээ. Яг энэ одоо хүүхдийн унаач хүүхдийн асуудал дээр нэг юм бас нэг зүйл яадаг л да. Хүүхэд нөгөө хөдөлмөр эрхлээд цалин авч ийн хангамж ирсэн өгдөг гэсэн юм асуудлаас олон нийтийн дунд байдаг тий. Хэдэн 10 сая төгрөгийн цалин авдаг гинэ, хэдэн 10 оо хангамж идэлдэг гинэ гэд. Эн дээр яг үнэхээр хүүхдүүд маань тэр их хэмжээний мөнгө урамшууллыг аваад тэр их хангамжийн дунд байгаад идэм үү? За энэ би хаврын одоо дэлтэй цэнхрийн хурд дээр нэг гэмцэн хүүхдийн бодит кейс дээр тулгуурлаж хэлээ л да. Ийм хүүхд бол эхлээд дүнжин гаравт явсан байдгийн. Дүнжин гаравт очиод бол яг нөгөө юуны гарааны төхөрөмж дээрээс болоод морноос унаад бол хөлн гимцсэн асуудал байдаг. Гэтэл энэ хүүхдийг бол тэр дүнжин гараас ирээд 3 сарын 8-нд 2 хоногийн дараа бол манай Эрдэнэ татад болсон уралдаалганд оролцуулаад тэгээд 3 сарын 12-нд бол дэлхийн цэнхэрийн хурдд авч явсаад гимтэж бэртэж одоо бүсэн уншлах хэмжлэгийн төвдөр манай байгууллага хөөцөлдөж байгаад бол тэр эцэгт нь хэлээд а учрын ойлголоод бол эмчилүүлсэн юм кейс бол гарсан л да. Тэгэхдээ энэ хүүхдэр ингээд аваад үзэхэд бол ерөөсө таны над ярьж байгаа тач нь бол ерөөс бодит амьдрал дээр нийцэхгүй. Яг бид нар ингээд судлаа сурвалжлаад тэр хүүхдийн эцэг их асрын хамгаалагчтай хүүхдээ ингээд уулзаад үзэхэд бол ерөөсө уулт суулаад эхлээд 11 сард бол 100 мянган төгрөгөө дараа нь 12 сард бол 200 мянган төгрөгөө 100 мянган төгрөгөө дараа нь цагаан сарын өмнөх нэг 200 мянган төгрөг ингэж уулт суулаад бол 700 мянган төгрөг өгсөн асуудал гардаг юм. Тэгтэл бол энэ бол нөгөө бодит амьдрал дээр бол 2-3 сая төгрөг. Энэ бол яг нь нэр усын хэлж байгаа шүү дээ.
тухайн одоо манай аймгийн төдийг улсын хэмжээний нэмэлтийн алдартай уярчин одоо хүүхдэд үзүүлж байгаа нөгөө цалин хүнс урамшуулал одоо мөнгөн тусламж асуудал тийм ээ. Тэгэхээр бол энэ бол худлаа гэж бол би шулуухан хэлмээр байна. Тэр этгээд тэр хүүхэд бол даатгалтай байсан уу даатгалгүй байсан уу гэдэг нь бол манай байгууллагууд нь судал сурвалжлаад тэгээ хаан даатгалд бол тэр хүүхэд даатгалтай байсан. Тэгээ бид нар өөрсдөө хөөцөлдөж хаан даатгалтаас бол яг нөгөө энэ мэрэгжлийн гэмтлийн эмчнэрийн тавьсан онш тэр хүсгэлөөс ирсэн оншийг нь бол хэлээд хаан даатгалтаас бол 600 хэдэн мянган төгрөг авсан. Тэгээ энэ хүүхэд бол нийтдээ бол даатгалтай байснаас тагаар нийлээд 100 гаруй төгрөг нь л асуудал. Гэтэл энэ хүүхэд өнөөдөр тархины нэцэрэлттэй даа засны хугаралттай ийм хүүхдэд бол энэ сая гарын төгрөгийн асуудал бол хамаач өрөхгүй нэгдүгээрт хоёрдугаарт энэ урал сохроод үлдчихэж ерөөсөө хохроод үлдчихэж тэгээд тэр хүүхдийн түрүү миний хэлдгээр бол сурч боловсрох эрх нь бол ноцтой зөрч өгцөн. Ягд хөр тухайн хүүхд бол эмчилгээндээ тодорхой хэмжээнд одоо гам хийх гээд ингээд бол нэг сургуулийн орчноос сурах орчноос хүнд ирсэн. За хоёрдугаарт бол энэ хүүхдийн гэр бүлийн талыг ингээд аваад үзэхэд нь ганц юм хүүхэд биш. Энэ хурдан морийг унж уралдуулж байгаа хүүхдүүдийг ингээд аваад үзэхэд бол одоо судлалыг ахм бид нар ч гэсэн бол нодлын орчин одоо 3 жил өмнө кейс дээр ингээд яаж хаад ерөөсөө эцэг их асран хамгаалагч нь бол амжилтны баталгаач төвшнгээс дуун даваагуур мөн ядуу төвшний тийм ээ өөрөнгө гэсэн өрн гэр байхгүй эрхэлсэн тодорхой ажил хөдөлмөр байхгүй тэгээ хүүхдүүд өсгөж одоо тураалахгүй тулд бол хаа нэгэн юм мэдхгүй айлын мөрөнд одоо тэнд байгаа энд байгаа гэд бол сургаар нь ингээ явуулж байгаа ийм асуудлууд бол байдаг. Тэгэхээр энэ дээр би энэ үзэгчдэд хандаж өгч хэлэх гээд энэ үхэр зэрэг бол хурдан нарыг унж уралдуулж байгаа уралдаан хүүхдүүдийн амжилгааны төвшин бол ихэнх нь ер нь за бараг 90% гэхэд бол болно. Мөн ядуу айлын хүүхдүүд байдаг. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол өөр өнгөрсөн тодорхой эрхэлсэн ажил хөдөлмөр орлогогүй ийм боловсрал энэ төвшин дулмиг хүмүүс байдаг. Тэгээ энэ усуд бол нөгөө хүүхдийнхээ түр алтан бэг хэмжээнд нөгөө кейсүүдээр ярьлаа шүү дээ нөгөө эрүүл мэндийн талаас. Энэ дээр нь бол анхаарч чаддгүй ийм асуудал бол гарч ирсэн. Сайн нэг тэр дэлтэй цэнхрийн хурд дээр бол ууг нь бол уяачт нь бол тэр хөсөлтийнх нь бол бүсэн нэгцэн эмдгийнхаа унш мууш тэр мэрэгжлийн эмчнэрийнхээ бүх зураглалтай бүх унштай нь бол явуулсан байсан хэдий бош эцэг их асуу хүмүүлэгчт нь тэр унш тэр нөгөө нэг алтан тоотыг үзүүлээгээс манай байгууллага үзүүлэнгүүт эцэг их асрын хамгаалагч нь гинт сэрсэн юм шиг гинт бол ойлгож хүүхдийн хэдлэл бол анхаарч байгаа. Тийм учраас бол энэ уралдаан хүүхдийн асуудлыг бол ер нь цааш цааштай бол эрүүл мэндийн насныхын хувьд амжиргааны түвшин тоолбож үзэхэд бол нэгэн гүнзгий судалмаар асуудал нэг яалтч юм уу? Ер нь хүүхдийг гинтүүлэхгүй, бэртүүлэхгүйгээр ингээд байлгая гэвэл ямар арга зам шийдэл байгаа вэ? Зүгээр та бүхнээс өөрсдөө ч юм хувьд өөрсдийнхөө үзлээ илэрхийлээ. За үүн дээр яг мэдээж ирэнг олон мөрөөрлж байгаа учраас тохиолдол бол байгаа л да. Унахгүй гэх бол баталгаа байхгүй. А унахгүй байх нөхцөлийг хангаж ажиллах хэрэгтэй байна. Тэр нэг мориноос илүү машин дагдаг асуудлыг бол болох хэрэгтэй байхгүй шүү дээ. А тэгээд хүүхдийн гараанд нөгөө гараанд гарахтаа тэр хамгаалах хувцснуудыг тий каск, толгойн хамгаалалт, цээжний хамгаалалт а мөчтөний хамгаалтуудаа маш сайн өмсүүлэх а тэд нарыгаа яг өмсөж гин үү өмсөөгүй байх уу гэдгээ маш сайн хянж гарах тийм хэрэгтэй шаардлагатай болж байгаа гэсэн үг. Энэ дэр нэмж хэлэхэд бол яг уламжлалынхаа дагуу энэ тулаахан багт зүний өлөрлөлт бол морь оролж захт бол болох байхаа л гэж үзэж байгаа. А үүл дэр хатуу газар хөлдөв үед морь оролдох маань яг морь халтрах тэгээ унахтаа мэдээж хэрэг хөлдөв газар унах гэдэг нь илүү нэмж ноцтой юм бол очруулж болохгүй л гэж бодож байгаа. Аа. За, босод хэлв. Ер нь гимтэхгүй, бертэхгүй, аюулгүй байдал талаас нь ер нь байлгая гэвэл бид яах вэ? Ган цагдаан байгууллага одоо шүтлэгэн дээр боо одоо над барь над бод шүтлэгэн дээрээс шүтлэгэн дээр морьдыг бүртгэж гаргахт нь өдөрс. Тэрс машин техникийн ус асуулыг бас давхар хариуцаад зөвшөөрлөгөө одоо тухайн над донд явах зөвшөөрлөгөө машинуудыг бас явуулахгүй байх юм. Хамгаалалт ажил давхар идэг. А энэ нь манай одоо ууш одоо үзэгч маа зарим одоо заавал хүмүүс дагах гад зөвшөөрлөгөө өгөөж. Тэгээд дагах одоо ер морины тоос байна, машин төрний тоос байна. Энд дээ одоо аюулгүй өөрсдөө аюулгүй байдлаа хангахгүй. Мөн одоо хурд төлөөс нь мөн бас машин төрний хоорондоо шүргэлцэх юм асуудалс гардаг. А энэс гадна одоо тэр хүмүүсийн хамгаалах хувцсыг манай ууш бүгэн өмсгөж ирэлдэг. Яг тэр зүйлүүд бид одоо хүмүүсүүдэд бүртгээд ингээд
хөдөлгөөлөө эцэг газар алба мэрэгчлэлтэй ингээд бид нар хамтран ажиллаж хат хамгаалт усны дутуу ирүүл хүмсгүүжээ заавал явуулах гээд ингээд бас ингээд бидний бас алба багш нар шаардлагаас эсэргүүцээд ингээд заавал явуулах явуулчих гэсэн юм асуудал ингээд шаардлага тавиад иддик. Энэ эцэс цаад одоо гарах үр дагавар нь одоо хүүхд маань унаад бэрцгэмтэд тэгээд ямар үр дагавар байгаа лээ сөрөг нөлөө байгаа лээ гэдэг л тэрээс хамсарлах хэрэгтэй гэдэг манай ууяа шүү дээ. Одоо хамгаалах хэрэгсэл маань комор хэдэн төр байдаг вэ? Тэр одоо комор бүх хамгааны 250 180-аас 250 орчим үнэтэй. Гадар зарагдчих шиг юм лээ үнэ. Тий. А одоо улсын их баяр наадам хэд чиний 5-6 наснд морь оролтон. Тэгэхэд тэнд оролцож байгаа одоо хүүхдүүд маань давхар өөр өөр наснд морь оролцох асуудал бас байдаг ба. Тэгэхээр ер нь давхарцсан тоор нь 400-500 оноч хүүхд оролцоно. Улсын баяр наадмаар оролцож байна л гэсэн үг шүү дээ, тийм ээ. Аа бас нэг юм асуудал байдаг л да. Унаач хүүхдийн одоо энэ эрүүл мэндийн асуудал ялангуяа бэртэл гэмтэл ингээд бий болж байна. Ер нь цааш дайлгүй байдлыг яаж хамгаалах вэ? Ямар их зүүн зохицуулт хэрэгтэй байна вэ гэд бид нар бас баггүй хугацаанд ярилцлаа л да. Тэгэхээр төрийн зүгээс гэдэг юм уу тийм ээ? Одоо олон талын хууль гаргаад байна. Аа хариуцлагын бас хуулиудыг бас ингээд бий болгоод байна. Эн дээр одоо яг одоо гуравдагч гэдэг юм уу тий? Дөрөвдөгч гэдэг юм уу? Ямар орон зай хэрэгтэй байна вэ? Тэн дээр чугаагч. Одоо төр оролцчлаа, хууль гаргачлаа тий? Эрүүл мэндийн байгууллагын ингээд яаралтай очоод тусламжаа үзүүлж чинь. Одоо эцэг их талаас нь гэдэг юм уу? Унаач хүүхдүүдийн асуудал дээр одоо яг дараагийн оролцогч нь хэн байх юм? Төрөсөл нэгдүгürt бол эцэг их асрам хамгаалж чинь төрөний миний хэлснээр бол яг хүүхдийнхээ сандлыг хүндэтгэж үзээд хүчээр биш сандлыг хүндэтгэж үзээд үнэхээр одоо хурдан морь унахыг дурлаад байгаа бол тэрнийх нь аюулгүй байдлыг бол морины эзэн уучтай холбогдож хамтарч бол хангах асуудал нэгт. Хоёрдугарт бол эрүүл мэндийн байдлыг бол бас өршлөн сэргэлж үзүүлэх хэрэгтэй. Эцэг их асрам хамгаалж морины эзэд бол 3-дугарт бол энд бол та одоо өнөөдрийн нэвтрүүлэгт харамсалтай нэрсэнгүй морин спорт уучтан одоо орон нутгт ч улсын хэмжээнд ч эдгээр бол гол холбоот бол гол үүрэг орилттой байдаг. Гэтэл бол яг зур шуумжилж байгаа бодит байдлыг хэлэхэд бол төрөн судлыг ахмад хэлсэнтэй адилхан ерөөсөө бид нэг одоо тэр нөгөө хүүхдийнхэн тэр аюулгүй байдлыг хамгаалах хувь зэрэгэл дутуу байна гэхэд бол тэн дээр бол бид нэг элдв хэлнээр дормжлох баримт үзүүлэх юм занз асуудал үзүүлдэг эцсийн үр дагавар бол хүүхд хамгааллын асуудлыг бид нар бол ярьж байгаа болохоос биш энэ дээр бол хин нэг уяач ирэх ашиг тэр нэг уяач бүтэн жилийн хөдөлмөрийг үгүй хийх гэсэндээ биш тэрэн дээр бол энэ морин спорт уяачтай одоо холбоотууд энд одоо хамрагдаж байгаа морины эзэд уяачд бол бас давхар үүрэг хариуцлагатай шүү гэдэг юм уу гол үүрэг гүйцэтгэх хүмүүс бол эдгэн шүү гэдгийг хэлмээр байна. За 3 дугаарт нь бол энэ даатгалын компаниудын асуудал бол маш чухал. Яг үхээр зөв даатгалын компаниуд бол одоо сүүлийн үед бол харин арай жахан гайгүй хариуцлагачсан. Заримдаа бол одоо хүүхдийн эргэстийн дугаар юуг бол буруу бичсэнс болоод газар дээр нь бол бид нар даатгалын манай байгууллага бол нэлээд өөрөг арилтаа оролцдог л дээ хүүхд унж гэмтэл ихэд бол газар дээр нь бүртгэлтэй харж байгаа даатгалын байгууллагын холбогдоод бүшүү хүн төр нэг хүүхдэд даатгалын олгуулах асуудал гардаг. Гэтэл тэр нэг хэрэгцлэг хүмүүс болж бол нэг нэр үсэн буруу бич ховг нэрийн солигч юм энэс болж бол даатгалын асуудал дээр бол бас хүндрэл гардаг учраас даатгалын байгууллагууд бол нэлээд хариуцлагатай оролцсон бас хэлхийг хүсэж байна. За манай хүний эрхийн үндэсний комиссийн зүгээс бол тухайн үр илтгэлээр бол анхааруулж засагт бол өргөн байрдаг гэдгийг ярьсан тийм. За энэ дээр нөгөө зохион байгуулалтын асуудал. За энэ үйл ажиллагаанд орцдог одоо энэ Монголын морин спорт уяачтай холбоотой төрийн байгууллага энэ үйл ажиллагаанд мэдээж бүрэн тийм голлох үүрэг оролцоо оролцож энэ зохион байгуулалтын талаар онцгой анхаарах. Тэгээд энэ баяр наадмын үер морин уралдааны үер юм машин техникийн оролцоо энийг маш сайн журмалсан байх хэрэгтэй санагддаг. За тэгэхээр мэдээж тухайн хүүхдийн эцэг асраа хамгаалагч нь энэ тал дээр бол одоо хүүхдээ хамгаалах тийх эхний үүргийг хүлээж байгаа хамгийн тэргүй ээлжинд анхаарах хэвээр хүмүүс маань хүүхд бол өөрөө тухайн гэр бүлийн айлын ч юм уу тийх эцэг ихийн амжиргааны гол их үүс үр биш учраас энэ тал дээр өөрснөө бас нарийн анхаарах эдийн хүүхэд өрсөлдөж сонирхолтой байсан ч гэсэн тэр урдан марийг унах дадал зуршлыг эзэмшиг уур чадвартай байх болоогүй гэдгийг л өөрснөө маш сайн анхаарч хүүхдийн төлөө санаа төвж байгаа юм байна. За өнөөдөр яг үнэхээр Орхан аймгийн морин спорт уяачтай холбооноос за яг манай хүүхдүүдтэй
та халуунтойгоонд нь хамтдаа байдаг яачд маань ингээд ирээд оролцоод энд үзэл бодлоо илэрхийлээд өөрсдийнхөө одоо бас хийж хэрэгжүүлдэг ажлаа унаач хүүхдүүдийнхээ асуудалд ямар бодлоготой ажилтгий ямар одоо ёс журмтай байдаг вэ гэдгээ ярилцаж хэлцсэн бол энэ хилцүүлэг маань илүү үр дүнтэй байх байсан болоо. Ямар ч сан төрийн байгууллагын төлөөлөлүүд маань өнөөдөр оролцлоо. За гол одоо байгууллага бол морин спорт уяачтай холбоо байсан. Тэгээд үнэхээр бидний одоо урлагыг хүлээн авсан боловч энэ нэвтрүүлэгт маань энэ хилцүүлэгт маань хүрэлцэж ирж оролцсонгүй төрийн байгууллагын төлөөлөлүүдийнхаа одоо санал бодлыг энэ нэвтрүүлгээрээ дамжуулан хуваалцлаа. Тэгээ бид нарт одоо олон бас хүүхдэд эрэхтэй холбоотой асуудлууд байна. Хүүхэд хамгааллын хамгийн бас чухал нэг сэдв болно. Унаач хүүхдийн асуудал гэдгийг дор бүрний бид нар ярьж байгаа одоо бичиж байгаа, хэлж байгаа, сануулж байгаа. За гэхдээ бодит үр дүн нь бас төдийлөн 100% одоо өргөж өгч чадахгүй байгаа учраас энийг дахиад одоо хөндөж байгаа маа. Удахгүй бас улсын баяр наадам болох гэж байна. Бидний ярьслага бас Монгол орон даяар ДДЭ-ийн 63 дугаар суугаар хүрч байгаа. Тэгэхээр одоо унаач хүүхдийн асуудал бол таны хүүхдийн эрүүл мэнд айм настай холбоотой одоо цаашлаад энэ хүүхдийн ирээдүйтэй холбоотой асуудал учраас эцэг эхчүүд маань хүүхдээ одоо морь унуулахар явахдаа заавал одоо тийм ээ араас нь илүү хариуцлагатай байж хүүхдийн төлөө санаа тавиараа гэдгийг нэг ёсондоо хэлээ. За нөгөө төгөр бол морь спорт уяачтай холбоо маань ирээд үзэл бодол санал зөвлөлийн хуваалцсан бол энэ хилцүүлэг маань үр дүнтэй бас байх байсан болов уу гэж бодож байна. Ямар ч байсан аюулгүй байдал талаас нь бид нар юун дээр анхаарах ёстой, юу хийж хэрэгжүүлж байгаа юм. Бас одоо хүүхдийн эрх маань хаана юун дээр илүү төрчдөд өгнө вэ гэдэг дээр товч өгөө тодорхой хугацаанд бас хилцүүлэг арай өрнүүллээ. Ингээд өнөөдөр урилгын маань хүлээ авч хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Ажлаа амжилт хүсье. Тэгээд одоо бас удахгүй улсын их баяр наадам үеэр яг энэ хамтарсан баг маань ажиллаж баяр наадмын 3 өдрийн турш манайч хүүхдийн эрүүл мэнд аюулгүй байдал талаас нь ажиллах байх гэж бодож байна. Тэгээд та бүхэнд бас баярлалаа. Түр тунгалаг байхын үндэс их амгалан өрх гэв бүл. Их орно гэсэн сэтгэл өрх гэрээс эхэлдэг. Айл гэр амгалан өрх бүл эрүүл бол улс гүрэн хүчрэх байна. Намайг чамайг таныг тойрсон асуудал бүр Монгол эх орны минь асуудал. Айл бүрийн хөгжлөөс эх орны минь хөгжиж шалтгаалдаг. Манайх гэдэг өрх гэрээс Монгол гэдэг айлын хөгжиж шалтгаална. Түр төвшин тэмээ олон минь амгалан байг. Монгол хүн бүрт зориулав. Айл зорилттой төсөл. Айл зорилттой төсөл. Санаачлан хэрэгжүүлэгч Дэлхийн зам Монгол олон улсын байгууллага. Хамтран хэрэгжүүлэгч Орхон аймгийн засгийн хамгийн газар нийгмийн бодлогын хилтэс.